Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хоорон хугацаанд сар дахлын ноцтой аюул үргэлжлэж, зарим орнд онцнос аюултай байдал хандлага илэрч байгаа тул яаралтай арга хэмжээ авахыг уриалж байна. Ийм үед Монгол Улсын засгийн газраас бодиттой нөхцөл байдалтай огт нийцэхэрэггүй төсөв өргөн барьжээ. 2021 оны төсвийн үндсэн үзүүлэлтүүд өнгөрсөн 2 жил өргөн барьсан төсвүүдээс ялгатгаагүй болсон байна. Өнгөрсөн 3 жилд Филгайл татвар газрын цахимжуулалтын шинчилгээ хэрэгжүүлж орлогын их усрыг бүрэн дайчилна гэсэн лоозон төвшүүлжээ. Ингээд 2019 онд нэгдсэн төсвийн нийт орлогыг 2018 оноос 3.2 их 80 төгрөгөөр 2020 онд 1.88 их 80 төгрөгөөр 2021 онд 2.4 их 80 төгрөгөөр нэмэгдүүлж 13.1 их 80 төгрөг байхаар тооцжээ. Уул уурхаагаас 2019 онд 3 их 80, 2020 онд 3.2 их 80, 2021 онд 3.4 их 80 төгрөг төсөвт төвлөрүүлэх зорилт төвшүүлсэн байна. Биелэгдээгүй мөртлөө 3 жил дараалан 42 сая тонн нүрс экспортлно гэж төлөвлөжээ. Энэ цар тахлын эрсдлийг тооцох нь бүү хэл валют олдог үндсэн түүхий хэдийнхэн тооцоо судалгааг бодиттой хийж чадаагүй байгааг харуулж байна. Энэхүү биелэхгүй өндөр орлого төлүүлж байгаа нь төсвийн алдагдлаа бага дүнтэй харагдуулах өөрсдөө ахиухан хөрөнгө хуваарлах галхавч төдий юм аа. Сүүлийн 10 жил манай улсын нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн ойролцоогоор 40,000 Америк доллар байлаа. Ядуурлын түвшин 30% эргэлдэж байна. Уул уурхай олборлолт нэмэгдэж дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ төгрөгөөр нэмэгдэж байгаа боловч энэ дүнг ам доллар Америк доллараар тооцолбол 13 тэрбум ам гэтэрсэнгүй. Энэ төрлийн бодлого улсын төсөвт тусгалаа олохгүй байгаагийн нэг илэрхийл юм аа. Сонгуулийн жилүүдэд буюу 2008, 2012, 2016, 2020 онд нийгмийн халамжийн зардал, хөрөнгө оруулалт, төрийн алба агшлын тоо тэдэнд олох цалин огцом өссөн дүн гарчээ. Үүнийгээ уул уурхайн орлогоос гадна гадаадын зээлдгээр санхүүжүүлж болжээ. 4 жилийн өмнө Монгол улсын төсвийн зарлага 6.8 төгрөгийн хэмжээнд доктортой эргэлдэж байсан бол энэ онд эх онд 14.8 төгрөгт хүрч 2 дахин өссөн байна. 2021 онд 2.1 их 80 төгрөгийн алдагдалтай төсөв өргөн барьлаа. 3 сарын өмнө 2020 оны төсвийн дотоглоор 4.8 их 80 төгрөгийн алдагдалтай төсөв баталсан. 2 жилийн хугацаанд буюу зөвхөн 2020-21 онуудад 7.8 төгрөгийн өртөө болох тооцоо ийхүү гаргасан байна. 7.8 төгрөгөөр 200,000 өрхийг шинээр байранд оруулж болно. Нэг бог малыг 150,000 төгрөгөөр тооцвол Монгол улсын нийт малын 65% буюу 46 сая толгой бог малтай дүүцэх хэмжээний хөрөнгө төсвөөр дамжин өгөө болж байна. Улс орон авсан зээлээ дахин зээлээр санхүүжүүлэх үеэс эхлээд үрийн гавханд орсон тооцогдгоо. Олон улсын санхүүгийн байгууллагууд Монгол улс сүүлийн 20 жилд уул уурхай салбараас орж ирсэн 100 төгрөг дутмын ердөө 1 төгрөгийг хойч ирээдүйн үедээ хоригдлуулж байна. Монгол улс хойч үедээ өр өвлүүлж байна гэдгийг онцгойлон анхааруулсан. Засгийн газрын өр зах зээлд орсон цагаас эхлэн 2016 оны 2 дугаар улирал хүртэл 4 тэрбум 785 сая ам доллар байсан. Гэтэл улсын их хурлд Монгол ардын нам гит олонх байсан өнгөрсөн 4 жилд 3 тэрбумаар нэмэгдэж нийт дүнгээр 8 тэрбум хүрж Монгол улсын эдийн засаг тусгаар тогтнолын аюулгүй байдал аюул занал учруулах хэмжээнд хүрснийг анхааруулж байна. Сүүлийн үед төсвийн хөрөнгө оруулалт нэрээр асар их хөрөнгийг өр өгөөжгүй зарцуулж байна. 2016-аас 2020 онд нийт 5 их 80 945 тэрбум төгрөг хөрөнгө оруулалтанд ашиглажээ. 2021 он төсвийн төсөлд улсын төсвөөс 1.6 их 80 төгрөг, гадаадын зээлээр 1.2 их 80 төгрөгийн төсөл хөтөлбөр хэрэгжүүлнэ. Хөгжил дэвшилд хүрсэн улс орнуудын хувьд төсвийн хөрөнгө оруулалтыг ихэвчлэн орлогын шинэ их үүсвэр бий болгох, импортыг орлох үйлдвэрүүд иргэдийнхээ амьдралд нэн чухал хүний хөгжил чиглэсэн салбарыг дэмжигд зориулж байна. Гэтэл бид татвар төлөгчдийн мөнгийг элдв гүшөө дурсгал, шат шатны засаг дарганарт тухлах бай, үнтэй унаа, тансаг тавилга авах зэргээр үр ашиггүй зарцуулж ирлээ.
төсвийн хөрөнгө оруулалтыг яаралтай эрэмбэлж улс орны хөгжлийн бодлогод зориулах цаг болжээ. Уул уурхай баялагын өгөөжийг илүү төрөлдсөн хүртээ амжтай эдийн засгийн өсөлт болгон хувиргахын оронд халамжид гавтгайруулан зарцуулж байна. Ирэх он төсвөөс 1.8 650 тэрбум төгрөгийн 73 төрлийн дэлгүүр тэтгэмж хөнгөлт үйлчилгээг давхарцсан тоогоор 2,655,000 иргэн өгөөр төлүүлжээ. Бэлэн мөнгө тарааж халамжийг нэмэгдүүлж ядуурлаас гарч ажилгүйдийг шийдвэрлэсэн ус байдгүй. Усын хурлдах арчсан намын бүлэг төсвийн үндсэн үзүүлэлтүүдийг сайжруулах дараах шийдлүүдийг санал болгож байна. Үүнд 1. Үндэсний аудитын газраас төсвийн орлого бүрдэх нь хүндрэлтэй. Гадаад үр төлөктгөөр хүлээгдэж байгаа өнөө цагт дэвчиж болох зарлуудыг 20 хүртэл хуваар бууруулах шаардлагатай гэж дүгнэсэн. Харин бид энэ зарлыг 40% төрөх боломж байна гэж үзэж байна. Төсвийн байгууллагын аливаа сургалт, семинар, хурал зөвлөгөө, гадаа дотоод албан томилтыг эрс багсах, төрөөс иргэд аж ахуй нэгжүүлэлт үзүүлдэг бүх төрлийн үйлчилгээ, тусгай зөвшөөрөл олголтыг захимжуулах замаар зарлыг эрс бууруулах бүрэн боломж байна. 2. Хөрөнгө оруулалтын ач холбогдлоор нь эренбилж үзэхэд 149 төслийг 1 жил зарцаахад 405 тэрбум 464 сая төгрөг хэмж болохоор байна. Нэмээд уул уурхайгаас төсөвт ордог орлогын 20% жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санд төвлөрүүлэх бүрэн боломжтой. Энэ хоёр хэмнэлтээс л гээд 1.8 төгрөгийг импортыг орлох ажлын байр нэмэгдүүлж буй аж ахуй нэгж жижиг дунд үйлдвэрлэгчдийн үйл ажиллагааг дэмжиж болохоор байна. 3. Төрийн албан тушаалын хийдлийг арилгах, үр нөлөөг дээшлүүлэх зорилгоор төрийн албыг цомхтох. Ялангуяа дэд сайд, агентлагийн дэд дарга, газрын дарга зэрэг удирдах албан тушаалын давхардлыг арилгах нь эдийн засаг хямарсан энэ үед зайлшгүй их ёстой арга хэмжээ юм аа. 4. Монгол улсын хэмжээнд 32.8 төгрөгийн хөрөнгөтэй олон зуун төрийн хөгжилт компаниуд, төрийн хөгжилт үйлдвэрийн газруудын үр өгөөж газрууд нь үр өгөөж багтаа ашиггүй ажиллаж байна. Төрийн хөгжилт компаниудын үр дүнтэй удирдлагын тогтолцоог эрс сайжруулах, хувьчлалыг хойш тавилгүй эхлүүлэх хэрэгтэй байна. 5. Улсын төсөв, дарга гишүүд, сайдрын сонгуульд ялах хэрэгсэл огт бишээ. Харин улс орны хөгжүүлэх, ажлын байр нэмэгдүүлэх, иргэдийн амьдралыг дээшлүүлэх чиглэлтэй ёстой юм аа. Монгол улсын 100 орчим сумдад нэг ч төгрөгийн хөрөнгө оруулалт тавиагүй мөртлөө нэг сумын нэг л багт 2 жил дараалан 40 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт тавьсан байна. Засгийн газраас өргөн барьсан төсвийн төсөл тооцоо судалгаа бодит ус болсон төдийгүй төсвийн тухай хуулийн 6.2-4, 6.4-1, 6.4-7, 6.4-8, 6.5-1, 6.5-6, 27.1-2, 27.1-3, 28.3-10, 28.6 зэрэг олон залтуудтай зөрчилдөж зөрчиж байна. Төсвийн зарлаа танаж алдагдал багтаа батлах, гадаад өрийн дарамтыг эрс багсгах, үр ашиггүй хөрөнгө оруулалтуудаа эренбилэх зарчмууд өргөн барьсан төсвийн төсөл туслалаа олсонгүй. Иймээс засгийн газар өргөн барьсан төсвийн төслөө эргүүлэн датаж сайжруулан дахин өргөн барих шаардлагатай байна гэж улсын хурлах арчсан намын бүлэг үзэж байна. Эцэст нь хэлэхэд төрийн мөнгө гэж байдгүй. Харин төр датвар төлөгчдийн мөнгө гэж бий гэдгийг байнга санаж байхыг та бүхэнд анхааруулъя. Анхаарал тавьсанд баярлалаа.